хулбан гэж байна. За энэ хүү тулааны брэнгинэ аашрам хүлтаасан шүүж байна. За аашрам гэхдээ тэр Монголоос анхаа чиг болсон. Энэ хатан дээр гэж өгдөө. Энэ төрлөө тийм анхаа харчихсан. Энэ танилч юм байна. Одоо сахан чихтэй шүүж байгаа. За энд хоёр танилч юм болдож байна. Анх бол 1995 онд Азийн аварга, Аз ТВ-ийн залуучдын аварга болж ирсэн. Тэгээд олон удаа улсын аварга болж, дараа нь амжилт үзүүлж ирсэн. Шилдэг бокс ч юм. Юрагийн Дэма маань мэргэжлийн ирэнгэнд гарч, ингээ мэргэжлийн ирэнгэнд тулдаж, Солонгос, Япон, Чилингийн орнуудад очиж, Пан Азийн аварга цол аваад түүнийг хамгаалж 3 удаа тулдаж ирсэн. 3 удаа хамгаалж ирсэн гэж хэлэх юм да. Ийм шилдэг тамирчин. Өнөөдөр одоо мэрэгжлийн ирэнгэндээ гарч тулдахгүй олон жилийн өмнөөсний дараа гарчгээ тулдаж байгаа. Арай одоо зүгээр биелгүй харагдаж байгаа юм тамирчин болоо яа гэв юм аа. За түүнтэй өрсөлдөж байгаа Наран цэцгийн Наранбаатар бол манай цэвэн бүрүүгаа яа тийм гарын шав. Дээр нь нэг юм тодтогч хэлэхэд энэ одоо гизэг энтрэ бол арай багсгаа авчихсан байна. Тэрнээс яг одоо өөрийн чинь дуурайг имиж гэж ярьдаг да. Одоо дуурай ийм юм байстаа ер нь мага явд маадгүй бүхэл юм л одоо цагийн төрөв хоолбор байдаг гэсэн. Тэгээд өөрийнхөө гарын шав гэж тайлбарж ярина. За Наранбаатар маань Дорногой айнд ирэв. Энд оюутан багтаа одоо хэмжиж одоо тулааны спортоор хичээлсэн. Наранбаатар маань бол дуртагын хэмд бол маш бага даа. Манай хамгийн сүүлд бол манай Сэрдэм одоо манай Баатарын тэлийг хангалтж байсан. Хашаа бүгдээрээс. Баяраа багшийн, Нансамбагийн баяраа багшийн өмчлөхөн доор хэвчээлж байгаа намаг багтай. За энэ дээр бол одоо энэ үзүүлэлт тоглолтын дээр бол нам Наранбаатар маань одоо Дима гинжин тулддаг хүн шүү дээ. За энэ бол тэнгийн төлөм зэрэгтэй юм байна гэж барууд. Тэгэхээр энэ Хан Азийн аварга Димагийн зохитыг дайх хэмжээний тамирчин юм аа гэдгийг бас харуулж байна. Хон гоё байна тийм ээ. Тэгэхээр одоо яг л Дима бол яг л энэ Наранбаатар шиг юм зохиолсон тийм шахцсан бичлэг шиг цагаан хүн гэрчлэл үздэг байсан. Олон цагаан цагаан хийжсэн мэт юм да. Одоо олон шүүд байлаа. Сайхан санагдаж Дима. За тэр үед бол одоо Монголын шилдэг 48 кг зэрэг бол олон шилдэг байсан да. Тэр шигээ гэрчлэн ч болоод тэр нь үздсэн. Тийм. Гэрчлэнтэй ч одоо боксоо гараад хийсэн. Тэр үед Хан Азийн авраг хэвчээрээ. Тэгээд олон цагаан шилдэг тулж ирсэн. За тэгээд тэдэнтэй тулж ирсэн одоо Лямбаярын Атар Баяр маань одоо Дагийн хин боксын төрөлд насэтэрлэг. Нас чөтгөлтэй жинт туслаа гэдэг юм дээр тулдгаа байж шүүхчийг нэг дорц центр юм. Тэгэхээр одоо мэрэгжлийн спортын нэг онцлог юм харагдаж байна да. Одоо Юрагийн Дэмээг бол насаар бол Дагийн боксын төрөлд тулдсан. Зүгээр мэрэгжлийн ирэнгэндээ бол төвөн пүрүү гавьяат нэг 71 оны рахатай 42 настай одоо ингээд 22 залуучуудыг төгс амцгаад ялчихад ингээд гавьяа болоо яваад дахиад тэр мэрэгжлийн спортод насны зөвлөгөө маань үгүй харуулж байгаа. За ингээд эхний одоо нэгдүгээр үеийн шалан болсон болсоо. Маш сахар үстэй болж тоосаа. Тэгэхээр сая одоо ингээд харахад Наранбаатарын хувьд бол гарамгаар тийм маш сайн бүтээл тавьж гэж за одоо эндээс харъя. Одоо яг сая л өнөвчтэй тоталгоонууд хийгээд Наранбаатарын хувьд бол энэ дайчин урагшаа нягт ажилддаг хамгаалтыг нэмбай тавьдаг юм тамирчин байгаа. За тэр туршлагатай Димагийн одоо хамгаалтаа яаж тавьж байгааг бол одоо харж байгаа баа. Одоо мэрэгжлийн эрэнгэнд гарч та тулдж байгаа тамирчид их гоё хөвсөлж гарч ирдэг. Манай Юрагийн Дима бол энэ тийм маягаар нэг цацаг мацаг болсон бас их гоё. Одоо энэ удаа бас зодог тайлах ёслоо хийж байгаа учраас гоё гарч ирлээ. Энэ хөтлөч их сони харагдаж байгаа. Яг ижил ихэр хоёр хөтлөч яваад байгаа тийм ээ. Нэг хүн хөтлөж байгаа юм шиг харагдаж байгаа бол тийм юм. Яг тэр хаах босоо хийх хэрэгтэй юм шиг тийм ээ. Эсэн дээр ихрүүдийн арга хэмжээнд яваад байгаа. Нэг хэсэг хийж өгтөө. За одоо ингээд яахан тулгана тайлбарлах талаар одоо оръё. Түүх яриа тамирчдын хаан уншин энэ залуу тамирчдын одоо сайхан нэг ярихт бол одоо цаг үнэхээр юм. Орноо их юм ярьж байгаа. За одоо хоёулаа их нягт юм ба хамгаалттай. Энэ мэрэгжлийн спортод ийм байдгийн шүү гэдгийг харуулж байна. Юрагийн Дэмээ бол асар их туршлагатай. Тэгэхээр
гайхамшигтай сайхан боксч юм. Агаан дээр мишиг дэрч байгаа ятгийн гар дээр спорт сургалтын төв гэснээр хэлдэг байсан да. Тэндээс бол одоо олч одоор маш хүчтэй өсч гарч ижсэн юм боксчоо. За энэ үнцэг эрхний хамгаалалт бол том мишиг боксч үнэн дээдэг. Энэ нь харагдчихээн. Яг хатад нь тэнд хийхээ. За одоо энэ боксинг хэрэг одоо бусад тулаан хөдөлгөөний багт энэ мэрэгжлийн боксинг том байна. За энэ тухай манай фэйсбүүк. За Наранбаатарын хувьд бол ер нь биеийн хөгжил бас сайтай. Бишний амин хөдөлгөөний тулддаг. Энэ хэрийн зөвхөн ер нь даахад тэр даахын хөвд үлэр нь бас тийм онцлогтой. Одоо Дема маань бол маш хүчтэй. Энэ нь ойч 10 эдийн хилийн зөрөөтэй хоёр амьч байгаад байгаа. За тэгэхэд энэ Дематай одоо ингэж тулж яах гэдэг маань одоо манай тамирчны хөвд бол маш уур чадвар бас. Гэхдээ устгын хөвд бол багалдаа Демагийн ажил. За Наранбаатар маань кикбоксийн улсын авраг болон одоо тулааны төрлүүдэд бас хүрэл мөнгөний медаль авч ирсэн. Одоо цаашд мэрэгжлийн боксоор хөнгөн жин дээр Монголын нэрийг гаргах найдвартай юм тэмцэн байгаа даа. А Наранбаатарын дараагийн тулаан бол ер нь мэрэгжлийн боксинг энд аль биш тулаан байх юм. 48 кг-ийн жинт. Энэ нь одоо маш их том сорилт болж байгаа. За Демагийн боксоо өөр маш амжилттай болж байна. Одоо бүх зөвхөн амжилттай бод их чадварлаг хийж байгааг харж байгаа та бүхэн. Аа яагаад орос тэр үсэн одоо олсон цогц. Сайн онлоо. За энэ далуу тамирчинд бол маш их туршлага болж байна. Энэ ч одоо жинхэнэ их гол сонирхолтой юм байна. Сэтгэгээр энэ хэрийн жинхэнэ зэрэг насны зэрэг байгаа ч гэсэн юм байна. Үзүүлэлт тоглолт бол энэ ийм хэмжээнд байхад ер нь одоо үзэгчдийн сэтгэлд хүрч байна гэдгээр онцлогтой. За, Демагийн маань шоортон дээр хөхөн Монгол гэж бичгтэй гарч байна. За, энэ бол одоо ихэнх мэрэгтэн бокс хийдэг бол ихэнх одоо ганган байдаг тийм. Тэхин шоорт нүмерэг одоо монголоор нүмерэг юм байна. Тэр өртгийн доороос цохтоод энэ штаа буугаа тэр нэмсэн энэ хүчний харьцаа бас л ялгагддаг. Жин зөрүүтэй байлаа ч гэсэн ингэж шийдэх нь ингэж удаардаа ингэж цогцолтод одоо тэсч ийм сайхан тулааныг өрнүүлж байна гэдгээрээ үзэгч төмөндөө одоо манай Монголд мэрэгжлийн боксинг заломжлаа бол ган шүү гэдгийг харуулж өгч байгаа юм сайхан. Үзүүлбэр юм да. Яа харахгүй юм шив. Хөнгөн жингийн тамирчид манай тэр нь одоо манай Сэрдэн Баатар цохгола дэлхийн нэрээ гаргасан одоо Бадруугун байна. Төгсцөгт байна гэхэд тэгэхээр чи бид нэр хөнгөн жиндээ ер нь ямар алдартай гайхамшигтай боксттой гэдгийг бас нэг л жишээ юм гэж. Жирийн нэг юм тамирчин хөнгөн жиндээ. За одоо урд гарын гацсан цогцолтой маш сайхан. Уужээ. За Демагийн маань гаргаа тэр хараяас. Урд чадварлаг тэр доороо олсон тахил юм бол маш сайхан байна. Тээ хариуг нь барьж байна. Аа хариуг яа гэдэг юм хийж. Тэр үзэгч том бүл энийг одоо сэтгэл догтлон үзэж суугаа. Энэ мэдээж энэ их сайхан тулаан болж байна. Тэр биеийн хөгжил энэ төр бол одоо гоё байгаа шүү дээ. Арахгүй залуудаа нэг яргаа их тийм ээ. Гоё юм манай ер нь юм биш шүү. Тийм. Одоо бол арахгүй л жоохон цуцаараа. Одоо насны хэвд бас боломжтой одоо тулааны өвчлөж байгаа. Багшлаа сэтгүүлч ажил шилжчихсэн. Гэтэл одоо их сайхан өөрөө бол олон жил уралдсан мөр одоо өөрийгөө сойлдог гэдэг шиг одоо энэ хэрэг арчил сая одоо толгож олны өмнө задар тавьж байгаа энэ бас сайхан түүх юм да. За аа энэ хэрэг гамшигтай. За энэ ямар гоё гарсан л одоо. Аа яа юу. Тэр хараа. Аа Наранбаатарс тоо юм гоё баг юм хапаста ашигтай байна. Чи наргүй залуугийн одоо хурд байна да. Сайн байна даа. Дэма энэ гашра аврагын тэр бол онцтой зөвхөдүүдийг гарахыг гаргаад онцгой мөнгөс нь энэ онцохгүй байх гэж юм байхгүй тийм. Дэма маань өөрөө бол ер нь одоо маш хурдтай
дайчин оновчтой тогтуд орой нүрдгчөө буулаж авдаг ийм дамжич юм байсан. За энэ Ахмад Тамирчтай ерөөсө матхан харахгүй юм л да. Монголын тулаан сонирхч. За одоо энэний дараа бас гурван Ахмад Тамирч, хоёр Ахмад Тамирч байгаа. Тий. Зүгээр энэ бол зүгээр жишээ үзүүлж байгаа. Харахгүй одоо энэ үзэгчдийн дуу, шуугаан тэр одоо тэмцээний уур амьсгал үнэхээр нэг сайхан байсан. Тэгээд энэ зодог тайлх хэслийн үе энэ төрт бол баг мэлмс хахаа. Би ч өөрөө бас нас хаач тэр бас сайхан бол бодогддог болж тээ. Залуучууд мань үнэхээр сайхан одоо энэ ирээдүйн нэг сайхан алдартанд энэ толдож дээ штэ гэм атай. За тэр харуу. Тэнийг одоо байдгаал гаргаж ийн дээ одоо олон жил ингээд орчихсан хүний хувьд бол үнэхээр гоё ур чадвар ямар байсан гэдгийг үзүүлж дээ штэ. Гаргаа тэр мэдрээл. За тэр тоодгарын ирүүн дороо цогцтой юм аа гэх маш сайхан болоо. Үгүй гоё байна. За энэ хүнд жинтэй хүнтэй ингэж тоглож байгаа манай Наранбаатар маань бол гайхамшигтай. Энэ үл үнэхээр мэрэгэл цаашаа явна гэдгээр олон төмнийхөө өмнө батлан харуулж байна. За одоо гоё байна. За Дэмагийн манд давталгаа бол өөрний маш сайн байна. Ягаад гэхээр энэ хүчний харьцаага мэдтсэн. Өөрийнхөө одоо ур чадвар давуу талаа мэдэрсэн байна. Одоо олон жилийн туршлагаар би юугаар ядлаа, түүгээрээ ялнаа гэж тооцоолчихсон. Тэгээд аргагүй л одоо аа. Хэр яра энэ залуу хүний хурдын хүчээр ингээд бүр ийм гоё давталгаа хийм гэдэг чинь яаж би фан хазаа авраг болоод гурав хамгаалсан баа гэдгийг хэн матлогоо нэм явж байгаа юм да. Яа нараач өстө үзэж байна. Аа заагаан гэдэг юм аа маань ер нь энэ чейжний хөдөлгөөнийг бол маш сайн хийж байна. Байлбар хий тохиолж байна шүү дээ. Наранбаатарын давтан ер нь амжилттай болж байна. Хүмүүс нь Наранбаатар яг гаргаад ингээд мэдрээд гаргаад авахар нь болохгүй болохоор доор осно оноод хэж тийм шүү дээ. Чинь гарах боломжгүй давтан хийж хэж юм. За. Тодон сайхан болчих. Сайхан болчих. Үнэхээр сайхан болчих. Хараа шүү дээ. Үзээ шүү дээ. Нэг нэг. За манай харьяа дэрхэлтэй болсон зодлон гэдэг чинь нэг л хэлэх байх. Тийм. Үнэхээр сайхан байна. Наранбаатарын маань болонд манай одоо сүнгийн хэмжээний мастер Нанст Магийн баяраа багш ажиллаж байгаа. За багш өөрөө хэлдсэн та. Одоо хуурай клуб байгуулаад их олон жил одоо амжилттай үр бүтээлтэй явж байгаа. За энэ Демагийн хойд гарын зохицуул нь маш сайн болсон байна. Ямар ч үгүй. За чейзний хөдөлгөөн жичгэн. За Наранбаатарын урд гарын гатгалт байгаа онч байна. Хойд гар тэр. Аа. За хэрэгэд үзээд байна л да. Задлах гад энэ Демагийн тэр харьцаа энэ дээр бол ер нь харагдаж байна шүү. Хүчний харьцаа. Аа яа яа. Энэ сая бол актер цохлоод байна. Гараа одоо өшөө битүү болох хэрэгтэй байна Наранбаатарын хувьд. Тий. Өшөө хамгаалтаа нэм байлаа битүү болоод байна тий. За тэр наад гар. Yes, энэ бол маш гоё байна. Тий, Наранбаатар маань үнэхээр л сүрсэн цохлтыг бол сайхан хийсэн байна. Хойд гараас нь тэгж гаргаж баруун савна гэдэг чинь бас л мундаг шиг. Тэгээ мэрэгчлийн боксчд ингэ хараад байна. Яг яхан өөрөөс нь хаши яриа оруулж байгаа юм шиг байна. Тэнийг одоо эсвэл системчнаа харахад бол кабид ороо хаалга хаачих юм бид туу хамгаалаад байгаа гэх юм тий. Аа гэхдээ зарим нь бол одоо өөрийн чинь хувьд би их санаж байна. Зүүн гараа буулгаад эрүүгээ тавиад үгээ дуудагдаг. Тэрэн дээр нь зохиход ухс исэн хүний жижигэн гаргаад огтуулаад зохидог. Тэр одоо мих байдаг бас өрдөг. Тий одоо энэ Америкийн алдарт боксчд ихний нэг номерийн тамирчин 2000 гаруй байна. Флойд Мейвезер гэж байна. Энэ бол нэрөөсөө дурд гараа буудаг. Дандаа хутаа хуур хийгээ өгдөг, мөрөө тавьдаг. Тэгээд энэ бүхэн 13 оны бүкспортын хаанаар чадварсан. Энэ үлэн боогч. Тэгээд одоо янз бүрийн тактик байна л да. Тийм би Германы төхийн авраг ишин аваадгаа гэж алдарт авраг. Маш сайхан бол. Тэгээд өнөөдөр нэг үнэхээр л хамгаалч нэвтлэхэд маш олон боогчд олдсон боловч нэг нь ч бараагүй. Одоо таны хэлдгээр Кевин доороо хатгаад юм шиг. Тэгэл ерөөс хамгаалж байгаа нэг үйл явдал үүсчихдэг. Тэрийг бол хамгаалцсан мастер гэдэг. Германчуудын ихэд ер нь одоо яг л энэ. Хинсэн хамгаалшаад нь тэр ядан хэсэг юм. Демогийн тэр шилжилт. Тэр ямар гоё цай одоо тэр хөл тавиад гişгээд хажууд нь гарах гээд байгаа шүү дээ. Энэ одоо уур чадвар юм. Энэөр нөгөө хичээл гэдэг чинь. За зөвдөө одоо залуу хүн гэх юм шүү дээ. Тэр хараа. Одоо хатбаж гэж. За Наранбаатарын маань ер нь зөрг та сайн байна уу?
Өө гайхамшигтай энд бол одоо гоё гоё тулан харуулж байна шүү дээ. Дорногой аймгийн хариад Наранбаатар ер нь өөрөө ч их хөдөлмөс тамирчин бас ур чадвар сайтай төвшөөгийн тамирчтай цогцолтод гарч ирсэн олимпийн юм. Тэгээд тэр нь бол энэ Наранбаатар манай дуртаг болсон болов. Өнгөрийн гоё энд одоо аргагүй гоё тулан болж байна. Одоо гоё юмсэг гэж хэлэх юм да. Тилмотаач тийм хаптаар таа тэр хатгаар өрнөн санаа руугаа дэмэн их их жоточ хэмчин л да Наранбаатар маань юм энэ систем амар бууж өгөхгүй бас та гүйлтийн хүмний тамир маш сайтай Наранбаатар хэдэн километр гүйсэн ядардаг юм ийм жотоо байгаа тэр олон үеийг даах одоо зүгээр манайх нэрээ тэр мотор гэж ярьдаг да тэр мотор сайтай хүн чинь нэрлэлийн ингээд дамжилт үзүүлэх юм нөхцөж үүтэй үнсэн шалгуур олон үеийн турш туралдаг аа гоё юм аа Дэмагийн хатаар ер нь осолтой юм хойд гар ихгүй энэ хоёр гарамж тэр харуу аа тийм бич тэр зайга гараа тэр аранга энэ юм тэр тренд бол юм шиг чухал яа мөн бас аа хэр тийм юм аа үгүй тоглолт тийм хэр юм бая тийм юм аа үгүй тийм Монголын ард түмнийг маш их шударга хүү. Би бол Монголын ард түмнийг маш их шударга хүү. 40 тамирчин ялсан байхад, жоохон ялсан байхад өгөөд явуулчих Монголын баяр гэж. Сэтгэлийн зүсгэлийг сүм сайхан сэтгэлтэй. Манайхан шударга шүлээ гэж үзэ. Ийм боломжтой ард түмэн гэж боддог. Шударгаараа бол их олон сайхан шинж чанартай Монголд. За энд одоо тулаан гад үнэхээр гоё болж байгаа. Энэ хараа тэр. Яа ингэж хий затгаа орсноос та Наранбаатар дээр уу тавтай. За энэ зүү хайж уу гоё. Бас сайн байна. Тэ. Өнгөстөөсөн. Олжиг бол доороос натсан бол тэр их гоё байхгүй юу тэр юм шиг. Харин яах вэ? Харах нэг хэрэг, ярих нэг хэрэг. Яг одоо тулдах уу чад ондоо л доо. Үнэхэрийн сайхан тулаан болоод өндөрлчлөө. Одоо. Эмэ. Гүч. Гүч гэсэн хайцаатайгаар таамын гэн дэмэрч ива аа тэн чи амын цогроо нэр өгсөн 39 гэж байна. Тийм их гоё дуулдсан шүү. Тийм раунд дээр уу юу гэдэг тэнцсэн байна. Тийм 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 Ясны нэг төвтэйгээс одоо тайлбарлаж байгаа бас нэг онцлогтой. Энэ одоо театр хан хаалтын аварган бүс байна. За энэ цаганд гард уу. Ган цэгийн хатгаар маань хан хаалтын аварган Монголын алтар бокс нуурагийн димаг хэн гард уу гэсэн юм уу том үгтэй. Тийш үү. Энэ цаг уу аварган Монголын атны хайртай хүү мэсэн хэрэг үстэй хэрэг шиг нормалос боксыг үгүй шиг хийдэг. Миний хүн метр үлэмэд хэвчэн байна. Миний багтаа авчаа. Тэгээ Монгол улсын хөдөлгөөний баатар Садаад Аян Рахман оо дахтаргийн нэрэн дотор хаврыг Монгол мэдхгүй хүн байхгүй. Тэгэхээр ийм сайхан авраг одоо энэ шагналаа гаргуулсан баяртай байна. Thank you.
Ой, ты не куда, ты не куда, ты не куда.